хөлбөр уламжлал болгон зохио байгуулдаг. Үйлчлэл чи ухамсаа үр дүндээ бэлэн боллоо. Хорвон дундах үзэсгэлэн хайлан дээр амилж, хоргомсог гоо сайхан алган дээр минь дэлгэрч, тод сарны мишээл доор төгөл төгөл дээр уянгалж, хоомгий олгохөд толгой дотор минь бүжнэ. Одоо та бүхэндээ загвар зохио бүтээгч 12-1 мөх гэрэл 12-2 Батгирлийн коллекцийг хөтлөж байна. Загварын нэр Гоолын гоо. Загвар өмсөгч 12-2 болон.
болж буй харин Монгол улс чамыг итгэж байгаа нь наа. Загурын нэр Хүндүү Арт. Загур өсөгч 82-ийн нам. Хамгийн сүүлд дээр анх хийж буй хүмүүсийн дээлэн дээрээ зэглэн ойсон ба монголчуудын дайчин байдлыг харуулж би улаан өгийг сонгосон юм. Зээлэн ойж ард тас Монгол бичгээр хээ үгцийг хослуулсан дөрөв өнгийн бүдүүн уцаар ойсон номин ногоон өнгө нь монголчуудын тайван зүйл байдлыг харуулж байгаа юм. Найми дөрөв ангийн сурагч Ялго. Үйл явдал хадгийн сүгцгийн даавны бүдгаар өнг ялхан бодов цагаан өнгөтэй материал монголчуудын цэвэр ариун байдал сэргэлэн цово ухааныг харуулж байгаа юм. Монгол үндэсний хурц дээлээ санаа авч үзсэн. Загварынхаа чиглэлээр өвөг дээдсээс үлдэлтэн үлдсэн хадны сүх зураг монгол бичиг хээ өвөлцийн хэв маягийг ашиглан үлдсэн чиглэлээ хийсэн чиглэлээ тунтгаж өгөхэд бол зээгэлж авсан байгаа. Por favor.
болон уламжлалт уламжлалт бөмбөр хормоог ашиглан хоорын модны цэцгэсэн гоо сайхны харуулхыг зорьсон болно. Загвар зохион бүтээгч 11-2-ийн цэлмэг. Загварын нэр Evolution. Загвар өсөгч 12-1 цэвэлма. Yeah.
Загвар зохион бүтээгч 11-1 ангийн сурагч Мөн хаан үгийн бүтээлийг танилцуулахаар бэлэн болсон. Загварын дээр танаа загвар өсвөгч 11-1 ангийн сурагч Оюу төгс.
тэгч 12-1 ангийн сүрэгч Билгүн Заяа. Загварын нэр Glamorous. Загварц. Загвар өсөж 11-1 басан жаргал. Take us
За бүр өмсгөлч 12-ийн нэг ангийн сурагч гол хаа. Never confused.
хүчтэйг тайлна өри. Ah!
өмсөж 10 бурайгийн сурч суух. Zavrum suç, arın hayrın hayrın, hopla
сурагч Дөлгөөний коллекцийн танилцуулж байна. Загрын нэрээ бас Загр өгсөгч 11-4 хотон. Загр өгсөгч 11-2 сахрал 11-3 Идрис 11-1 Насан Жаргал. Энгийн хэлээ хүний анхаарлыг татах Содон өвөрмөц загвар юм. Шавхан байж бүтээсэн коллекцид мань өндөрлөлтөө
Шүүгчдийг дүнгээ хилэлцэж байх хооронд 12-ийн 1 ангийн сурагч Бинрия, 11-ийн 4 ангийн сурагч Нинжин нарын айдоны мэдлэгээ хүлээн авъя.